үндсний аюулгүй байдлын зөвлөлийг тэргүүлж байгаа ерөнхийлөгч мэн ялангуяа үндэсний аюулгүй байдльтай холбоотой за энэ арт түмний дунд талцуулах, хэрэлдүүлэх, цааг ялгаа гаргахгүй байх чиглэлээр хичээггүй ажиллаасаа гэж би бол эхний эхлээд ерөнхийлөгчийн тангараг өргөж ах үед нь бас хэлж байсан. Тэгм учраас уг нь бол энэ саяны нэг хориг тавьж байгаа хоёр асуудлыг бол Хурлын дарга ерөнхий сайд, ерөнхийлөгчийн хэмжээнд ярьжгаад заавчгүй хориг тайвах шаардлагатай юм уу, юм уу? Аа зүгээр одоо энэ хоормонда ярилцаад тэгээ чиглэл гаргаад яวтсан бол эхлээ зүгээрээс юм л да. Бидэнд хийх ажил энд дүүх байнал л да. Одоо ингээд одоо төсвийн тодтогло хилцээгөөж төсвөө хилцээ нэлээ явчихсан. Үндэсний аудитийн дүгнэлт гараагүй чи төсвөө хилцээд явчихсан. Одоо 15-ны дотор өсөөм батлна гэдэл эн энэ удаагийн төсөвч нь ч одоо ер нь их л замбраагуй юм уу болж байх шиг харагдаад байгаа. Тэгэл он гараа төсвийн тодтол энэ төр хийгдэад хитэн удаа хийгдэх юм уу хэвэл да. Эн дээр болло онцгойлан анхаараач гэж хэлмээр байна. За би бол урдөмч ярьжсэн энэ нэг хэвл мэдээлэл дэлхийд дахинд швшгэн тарж зарлаж хоорондоо херелтэж нам нам хоорондоо херелтэж Төрийн 3 өндөрн дорн хоорондоо янз янзын зөрчилтэй юм шиг харагдаж. Нам дотроо бас талцаж, фрагцлахыг болоёш гэдэг үг олн удаа хэлж. Ер нь энэ их хурлын танхим дотор бүгдээрээ нэг нийт мэдээлтэй болоё. Үнэхээр энэ 30 гэрүүл энэ төр гэж яриад байгаа нь байгаа байхгүйгаан ярилцсаж яваад тэгэхгүй 30 муу, 31 юм уу, 300 юм уу янз янзын тоо хэлээд байгаа шүү дээ. Гэх мэтлэн гээд энэ минигээ нэг ярьж авахгүй бол бид дайсгнах болохгүй. Монгол Монгол төмөн бол хоорондоо дайсгналцж байх үедээ улсын сүнжээсэн. Тэрийг ч гадны тоотныхан болвол саргаар ажил алган нэгэн үлэн ташижсэн байх гэж боддог. Тэмүүшээс бидний энэ байгаа арчаагүй байдлыг бол дэлхий харж байна, ард түмэн харж байна. Нийм учраас энэ дэр онцгойлон анхаарал татаж гэж би үндэсний айлгуу байлын гурван гишүүн энэ өндөрлөгдөөр сууж таа гурваасан би хичээнгүйлэн хүсэж байна. За ер нь бол энэ цааштай энэ цалин үсийг нэмэгдүүлэх янз янзым ярьж хахад энэ ажлын байрыг нэмэгдүүлмээр байгаа. Ажлын байрыг нэмэгдүүлээ. Би тэрүүн Хоо хэлсэн л дээ 150.300 аж ахуй нэгж байгаамаа. Түүнээс нь одоо 77.100 аж ахуй нэгжэл ажиллаж байгаа. 77.000 аж ахуй нэгжсэн 65.400 аж ахуй нэгжэл нэгж нь 9 хурдл хувийн 9 хурдл хүний үн ажиллаж байгаа учраас ерөөсөнгө Монгол улс бүтэкч улс биш болсон гадны татмын зэйл тусламжаар олон улсын валютын сангаас бусдаас хамааралтай болсон учраас энэ ажлын байрыг нэмэгдүүлээд Монгол төмнөгээ ажилсаг ард хүмүүс болгоё. Ажилсаг гэдгийн дотор зүгээр нэрэжлийн өндөр чадвартай ажилчин, жижиг дунд үйлдвэрийн эзэдүүд, оюутны залуучуудын чадварлаг болгох, шинжил ухааны ха технологи дэвшлийг ашигладаг гэрен ингээд иж бүрнээр нь авч яриад байгаа юм л да. Тэм учраас энэ зүгүүр бас анхаарах гэж бодож байна. За хоёрт нь бол энэ Юу хэвэлэгч зөвлөгдөөрчийг шахаж шаарж байгаа бид нэг энэ хаалта уралдаа хийж энэ бодит мэдээлэл өгч ийсэн юм аа. Энэ одоо гişүүдэд юм мэдээлэл өгөх жогноос ач холбогдолтой юм байна. Тэм учраас энэ ондоо багтч хаалта уралдаа энэ гişиллээ. Тэгээ тен дээрэн бол харин одоо үнийн хуудлага яарж нэг чиглэл тогтоогоод тэр чиглэл доор чиглүүг ажиллахгүй энэ улс орны ч юм байдал улмал хүндрээд дэж штэ. Бид макро эдийн засгийн төв шинж бодмоор байна. Эдийн засгийн аюулгүй байдлыг бодмоор байна үндсний тусгаар тогтнол аюулгүй байдал чинь миний харж байгаагаар бол аюултай байдрал өдр тутам ороод байна шүү дээ. Яг болж байгаа салбар хаана байныг хэхээр яг болж байгаа салбар тийм болгоно нүдэнд харагдахгүй байна шүү дээ. Тэгэхээр бол хичнээн хүн ажиллаж байв? Би бол одоо хариуцлах, сахилах, шудраг ясыг талаар хүмүүс яриад байгаа. Ажиллаж хүн хариуцлагатай байдгийм байлаа. Хариуцлагатай хүн шудраг байдгийм байлаа. Зүгээр шудраг ясыг лоозокнод авах юм бол ажил бүтэхгүй. Тэгм учраас энэ ажил хийж байгаа Энэ удаа ажлын байр бий болгочод 50% нь ажиллахгүй байгаа энэ аж ахуй нэгжүүдийн дэмжлээ. Эдгүнсгийн бодлогоор дэмжлээ. Гадн тутмын зээл төслмөндрө хандуул્યા л даа. Яагаас хятад хунаас, яагаад япон хунаас, яагаад хойд солонгос хунаас яаж одоо гадн тутмын хүн хэрэг бизнесээс хід дахин илүү цалиа аваад хагаад монгол хүн хід дахин бага цалиа аваад байгаа энэ хүмүүсийг чадвхжуул્યા л даа мэргэжлийн дэжлүүлээ л да гадаа дотоодын орнд болон сөрөл мэдлийн дэжлүүлээ буцаад өндөр мэрэгжлийн адилшид бий болгоё гэсэн ийм том агуулгыг юм ал ярихгүй бол нэг тойргийнхоо 76 тойргийнхоо юм яриад юм уу эсвэл нэг нэг хэсэгчлсэн 20 гийн талаар ярьсараагаад л одоо 10 сар дуустал тав минутаар яриц. Чинэн